Шууд сулхан явсан. Хаалгач хүлээж агаад 50 тоглоо бариад авлаа. За Густаво Гомес Улаанбаатарын өдөө сүүлийн 2 үлрэл байгаагүй л цөөхөн легионертой байгаа да. Цэндэ өсглөө гол. Үзэгчд маань мэдж байгаа. Хөв тоглогч нарын ур чадвар, багуудын тоглолтын ойлголцол, туршлага, лигийн тэмцээнд үзүүлсэн амжилт гээд зөрүү угаасаа байгаа. За, Юши болоо ороод ирсэн. Багийн ахлагч Батул Цэндаюш. Гол! Нэг хийсэн. За, ерөөсө түрүүний тоглолт тэгсээс шонслоод ирсэн. Чөлөө цохилт, булангийн цохилт, энэ сет бийслээ одоо гол боломж шүү дээ. Сайхан ашиглалаа. Цэндаюшийн солгоо цохилт гоё байжээ. За, эндээс цогсон бөмбөг нь Батулдын цогсон бөмбөг хамгаалагчаас ойгоо гараад ирсэн. Ойгоо гараад ирсэн солгоо цогсон. Яа. Босонгүй. Амар гол дээ. Харагдж байгаа шиг биш. За мөргсөн. Төгөлдөр мөргөөд гол оруул. За Түмэн жаргал. Ер нь Түмэн жаргал нь мөргөж төгөлдөр нь хаяна уу гэсэн ш. За Түмэн жаргалаа яд төгөлдөр мөргөж гол хийжсэн хосол нь бол энэ хоёрын бол цөөн. За харин төгөлдөр нь хай. За зүүнд гаргаад өгсөө. Үнэр эрдэнэ. За хурдтай шүү дээ. Тэмүүжингийн төгсгөл. Үнэр эрдэнэ зүү хугацаанд 31 дэх минутанд багийнхан 3 дахь голыг Үнэр эрдэнэ Тэмүүжээ бүртгүүлж чадлаа. За хаалгачд бол одоо энд ямар ч одоо боломж олгоогүй байна. За Тэмүүжээ шууд эхний үрэл дээрээ зогсон. За хаалгачд бол одоо гараанд гарч байгаа тоглогч нараас бол нэрлэж болж байна. За зүүндээ гаргаад өгсөн. Гой дамжуулалт хаалгач эсрэг гараад ирсэн солгоо цоглоо. Гол! За Тэмүүлэнгийн гол байлаа. Тэнгийн Тэмүүлэн гой гол орууллаа да. Пүрвсрэн хаяад солгоо тал руугаа гаргаад солгоо төгсгөл хийгээд хаалганы өстө маш одоо баг талд маш нарийн төгсгөлийг хийж тэ. За хаалгачуд гараад цохих орон зайг багасгасан.